Америкээс явж байгаа учраас бид нэ ихэмчлэн 2013-19 оны хувьдраас уншнаа. Тэгэхээр цаасан библиэ байн авч ирэх нэ эргэлтэн аа. За энийг санал хэлсэн. За еврей ном бол шинэ гэрээний дундаас нэлээд онцлог ном гэсэн тийм. Еврей ном эхлэхээс өмнө маш товчхон би энэ еврей номын талаар тайлбар хэлэх гэсэн. За хин яг хин бичсэн бэ гэдэг нь тодорхойгүй байдаг ном. За бас яг хинд хандваа гэдэг нь тийм тодорхой биш ном. Тэгэхээр энэ шинэ гэрээ ер нь Библиэд очих болвол яг энэ тодорхойгүй бичгдсэн өхөн тодорхойгүй юм цөөхөн номод нэг. Тэгээд тэгтээ энэ дээр бол шинэ гэрээн дээр байдаггүй маш чухал санааг бол бичсэн байдаг. Энд бол Есүс Христийг бол тэрүүн тахилж, ахлах тахилж, тэ төгс тахил гүйцээсэн, ариусгагдсан гэдэг тэр нэр томьёог гаргаж ирсэн ганц ном. За тэгээд мөн грек хэлний маш өндөр түвшинд бичигдсэн, за тэр бичигдсэн үгийн сонголт, найруулга, тэр хүний тэр хүмүүсийг итгэл рүү чиглүүлж байгаа одоо тэр хүсэл эрмэлзэл зэрэг гээд энэ номын өөрөө онцлог шинжээрээ болол бусад номноос маш их ялгардаг ном гэж. Зарим судлаачид энийг бол Паул бичсэн байхаа гэж хэлдэг үздэм байл. За сүүлийн үеийн бас судлаачид бол энэ бол яхаар Паул бичээгүй. Гэхдээ энийг хэн бичсэн нь хамаагүйгээр энэ бол маш олон хүмүүсийн амьдралыг өөрчилсөн, чухал санаануудыг өөртөө шингээсэн ариун сүмсний тэ хүчээр онгодоор бичигдсэн яхааргүй бурхны үг гэдэг нь тодорхой. За одоо цагт бол олон ийм сайхан тайлбар одоо номууд монгол хэл дээр хэвлэгдсэн байгаа библийн тайллууд. Тэгэхээр энэ яг энэ еврей номынхаа талаар бичсэн тэр библийн тайлбар номуудаас бас тийм нийтлүүдээс бид нар унших юм бол энэ еврей номыг яг бурхан биднэрт яг юу гэж хэлэх гээд байгаа бол утга санаа нь юу юм бэ гэдгийг илүү ойлгоход төвхөнтэй болно гэж зүгэлх гэсэн. За, еврей ном бол ерөнхийдөө юудэ шашнаас Христ итгэл рүү одоо иргэсэн одоо Есүс Христэд итгэсэн. Гэхдээ юудэ шашны үст тийм суйртай хүмүүст голчлон нөгөө хандаж битсэн юм шиг тийм хандаж битсэн гэж үзтэй юм. За, тэгэд энийг нь яа бэ гэхээр теологийн айгүй нөгөө юудэ шашны теологийн айгүй олон нэр томьёо. За, тэгэд хуучин гэрээнд ёс заншлууд, за тахилууд, тахилч нарын үүрэг зэрэг тэр зөвлөдүүдийг яг мэддэг хүмүүст зориулж ямар ч тайлбаргүйгээр бичсэн байдал. Бурхан гэдэг бол байдаг гэдгийг батлахгүйгээр шууд Бурханы тухай, тэрүүн тахилчийн тухай, хүний гэм нүглийн тухай энэ төр бичсэн байгаа нь өмнө нь ийм нөгөө суйртай хүмүүст зориулж бичсэн гэж еврей номын үзтэн. За түрүүн хэлсэн еврей номын хамгийн гол чухал зүйл бол Есүсийг агуу тэргүүн тахилч гэж онцсон ганц ном шинэ гэрээнд. Агуу тэргүүн тахилч. Тэгэхээр энэ тахилч гэдэг маань бол ямар хүн бэ гэдгийг бол тухайн энэ еврей номыг уншиж исэн тэр зориулж бичсэн хүмүүс бол бүрэн дүүрэн мэддэг байсан гэсэн. За тэгэд энэ бичгдсэн цаг хугацаагаар нь бол манай эриний өмнөх 70-аад оноос өмнө бичгдсэн гэж үздэм бай. Иерусалим болон сүмийг Ромчууд нураха сүмд бичгдсэн гэж. За та нар мэднэ тэр Неро хааны их хавчлага гэж одоо 70-аад оноос өмнө болсон Христ итгэгчнэрийг хавчиж тэ алж амдаар нь тэр цулын гол гэж болгож байсан тэр аимшигтэй үеийн ариун өмнөхөн. Гэхдээ энэ бол бас яг тэр хавчлаг өрнжсэн үе гэж хэлж байна. Тэгэхээр тухайн үеийн яг энэ хүмүүсийн итгэл үнэмшил мохсон тий Христэд итгэснээсээ болоод хавчигдсан бас өвөлтөө нүүр тулсан хүмүүс байсан гэж ойлгохгүй. 13 нийтдээ энэ 12 13 бүлэг бол итгэлтэй тууштай байгаарай. За ямар ч зовлон хүнд хэцүү байдал ирсэн Христэд итгэл бол таануусын энэ амьдралын бүх зүйлээс хамаагүй илүү давуу гэсэн тэр санаг ятгаж тайлбарлаж тэр хүмүүсийн итгэлийн төлөө тийм санаа зовсон уур амьсгалтай бичигдсэн.
Тэгэд энийг энэ тайлбарыг бол ахлах тахиалж, өргөл, гэрээ, шин гэрээ, Христэс итгэх итгэл гэдэг тэр зүйлүүд гэдэгтэй холбож ингэж тайлбарлсан байна. За түүн тэгэд хэлсэн. Энэ бол Неро хааны өмнөхөн яг хавчлагын маш хүнд төцөө үе байсан учраас тэр хүмүүсийн амьдралын нөхцөл байдал итгэлээс ирэхэд бэлэн бас маш олон хүмүүс байсан. За тэгэд хуучин Юда шашинтай хүмүүс байсан гэсэн. За тэгвэл эргээгээд нөгөө тэр шашинлаг хэлбэр лугаа ороход бэлэн байсан. За Юда шашинтайгаа үлдэх юм бол Ромын хууль ёсны хамгаалтанд орно. Ямар нэгэн хавчлаггүй амьдрал нь бол цаашаа хэвийн үргэлжлэлд яв. Тэ? Тим нөхцөл бүрдэх. Тим болохоор маш олон хүмүүс ирэхэд бэлэн байсан учраас энэ Юрэн он тэр хүмүүс зориг бичигдсэн юм гэж. Ойлгоо. За. Юрэн 1-р бүлэг бүгдээ хамтдаа уншицгаая. Ирт үед иш үзүүлэгчдээр дамжуулан эцэг өвгдөд олонтаа бас янз бүрийн замаар айлцсан бурхан эдгээр эцсийн өдрүүдэд бүхний өвлөгчөөр танилсан ертөнцийг бүтээсэн хүүгийнхээ дотор бидэнд хандаж хэлвээ. Түүний цог жавхлангийн гээгээ, түүний мөн чанарын бодит илрэл ба эрх мэдлийнх нь үгээр бүхнийг хүү барьдаг болоо. Тэр нүглийн ариусгалыг гүйцээгээд өндөрт байгч сүр жавхлан тийм баруун гарт залрав. Тэр тэнгэр элч нараас илүү эрхэм нэрийг өвлсөн шигэ тэднээс илүү эрхэм дээдэн болсон юм аа. Учир нь бурхан тэнгэр элч нарын алинд нь хизээ чи бол миний хүү. Өнөөдөр би чамайг төрүүлсэн гэд бас би түүний эцэг болж тэр миний хүү болно гэж айлцсан юм бэ. Анх төрсөн түүнийг дэлхийд тэр дахин авчрахдаа бурханы бүх тэнгэр элч түүнд өмөрөвтөө гэж айлджээ. Тэнгэр элчүүдийн тухай тэр тэнгэр элчүүдэд салих үйлчлэгчтэй галын дүл болгодог гэдэг бол харин хүүгийн тухайд бурхан минь таны сэлтийн мөнхийн мөнх үнэн зөвийн очирт таяг нь таны хаанчлалын очирт тая юм уу? Та зүвт байдлыг хайрлсан бөгөөд ёс бусыг үнэн ядчээ. Тиймээс бурхан таны бурхан нүхтийн тань дээгүүр таны баяр баясгалын тосоор туслав гэжээ. Бас эзэн та ихэнд дэлхийг суйруулсан. Тэнгэрсч мутрын тань бүлээл билээ. Тэд мөхөх боловч та уулдна. Тэд бүгд хувц сайдал хийлэгдэн. Та тэдний бүтээлэг мэд ороож тэд хувц сайдал бас өөрчлөгдөн. Харин та хэвээрээ таны он жилүүд эс төгснө гэдэг. Харин тэр тэнгэр элч нарын алинд нь юу? Дайснууд би чинь бие чиний хүлэн гүшгүүр болгох хүртэл миний баруун талд залгахтун гэж айлцсан бэ. Тэд бүгдээрээ агуулгыг өвлөгчдийн төлөөх үйлчлэл дэлгэгдсэн үйлчлэгч сүнснүүд биш үү? Өнөөдрийн 1-р бүлгийг ерөнхийд нь 2 багц эшлэлд хувааж авч үзье. За 1-с 4-р эшлэл. Юрийн ном эхлээд 1-р эшлэл дээр ингэсэн байна. Эрт үед иш үйлчлэгчдээр дамжуулан эцэг өвгдөд олонтаа янз бүрийн замаар айлцсан бурхан гэсэн. Энэ мэдээж Есүсийн тухай ярьж байгаа. Ирт дээр үйлсэл иш үйлчлэгчдээр дамжуулж Есүс Христийн тухай хэлгэж байсан гэсэн. За энийг бол хуучин гэрээ маань тэр чигтээ Есүс Христ руу чиглэдэг. Есүс Христ аврагч, месиа ирнэ. Юу болох вэ гэдгийг бодит түүхэн нөхцөл байдлаар иш үйлчлэгчдээр тэр чигтээ л Есүс Христ руу чиглэсэн байна. За Исаия ном бол Есүс Христийн одоо ялангуяа тэр загалмаа дээр цогтлогдож байгаа бидний гин нүглийн төлөө Есүс юу хийсэн бэ гэдгийг маш тодор яг ингээд хажууданд байгаад хараад битсэн юм шиг хэлдэг юм. Исаия бид нэр 53 дугаар бүлгийг бүгдээрээ нэг давхар хараад явууч. Исаия 53 1-с 12 дугаар эшлэл дээр. За би энэчнээс энэ бүлэг бол тэр чигтээ Есүсийн тухай гарч байгаа. За бид нэр сайн мэдээний номнуудаас мэднэ. Гитсманы цэцэрлэгээс Есүс баригдаад яаж хүмүүс жигшигдэж, ад үзэгдэж, тамлагдаж, зовж, за тэгээд залмаа дээр цовдлогдоод, залмаа дээр цовдлогдсон тэр аимшигтай одоо
хүн хэцүү байхад нь хүртэл түүнтэй харилцсан харилцаа хийжсэн үйлдэлүүдийг энэ бичсэн байна. Тэгээ энэ бол маш олон зуун жилийн өмнө бичигдсэн иш үзүүлэгчтэй тийм. Исая 53-ын за 3-аас нь эхлээд би уншаад. Тэрээр хүмүүст жигшигдэж орхигдсон өвчин зовлонг мэдгч зовлон шаналлын хүн ажээ. Түүнээс нүур буруулж тэр жигшигдсэн бөгөөд бид түүнийг даанч эс тоожээ. Үнэхээр тэр бидний сул дорой байдлыг тэж өвчин зовлонг маань өрчээ. Гэтэл бид түүнийг бурханд зодуулж цохиулж зовсон гэж л тооцжээ. Гэвч гинт үлдлийн маань улмаас тэр хатгагдсан хилэнцээ маань улмаас тэр бяцарч гавэ. Амар тайвны маань төлөө түн дээр гисгэл байж шархаан бид идгэрчээ. Бүгдээрээ хан мэд төрж бүгд л өөр өөрийн замаар явв гэсэн. Загалмай цовдлогдож загалмай үхэл гэдэг бол тухайн нийгмийнхаа ерөөсө хамгийн хүнд хэцүү хүнийг тамлаж тарчлааж байж бол хамгийн хүнд хэцүүгээр үлж байгаа бол. Үнэхээр энд бичигдсэн байгаа тэр бяцарч тэр хүний амдараа хүний үсгийн тохоо гар хөл хатгагдана бяцлагдаж хатагдана гэдэг бол үнэхээр амьшигтэй зүйл. За энэ зүйлийг мөн өгч үгүй юу гэдгээр шалгаж Есүс Христийн цэж рүү жадар хатгачаа энэ бүгд. Тэ? Ямар одоо хүн төрлөختний гим нүглийн үүднээс тэр их зовлон яагаад бурхан одоо амсах хэрэгтэй гэж гээж хэлмээр үнэхээр. За энэ зүйлийг бол маш олон зуун жилийн өмнө иш үзүүлэхээр илчилсэн байна. Иннэс гадна маш олон зүйл Есүс Христ Месеягийн тухай хуучин гэрээ иш үзүүлсэн. Бүгд 100% биелсэн. Бүгд 100%. За тэгэхээр бидний итгэл үнэмшил болол бодтой үнцэнтэй итгэл үнэмшил юм аа гэдгийг энэ дээр сануулж гүсэн. За эрт үеэс иш үзүүлэгчдэр хэлгдсэн гэдэг энэ зүйл бол Библи өөрөө бидэнд баталж өгч байна. Хоёрдугаар ишлээс эдгээр эцсийн өдрүүдэд бүхний өвлөгчөөр танисан ертөнцийг бүтээсэн хүүгийнхаа дотор бидэнд хандаж хэлвэ гэсэн. Бид эцсийн өдрүүдэд амьдарч байгаа гэдгээ хүний бүр санаарай. Есүс ирэхэд ойрхон ба. Итгэлээ сахиж сонор сэрэмжтэй бай. Энэ мессеж энэ үгний ард байгаа гэдгийг санаарай. Эцсийн өдрүүд Есүс Христ гэм нүглийг ялсан, ялалт ирсэн. Одоо бид нар Есүс Христ хоёр дахь ирээд бүх зүйл төгс болохыг бид нар хүлээж байгаа. Бид нар ялалтанд дунд талхаж байгаа. Эцсийн өдөрт бид нар байна гэдгийг санаарай гэсэн юм. ертөнцийг бүтээсэн хүүгийнхаа дотор Иохан номын эхэнд бичсэн байдаг. Бүх юм түүгээр буй болсон юмсаас түнгүүгээр буй болсон юмс гэж үгвээ. Эхлэл номон дээр ертөнцийг бүтээхэд Есүс тэнд байсан. Энэ юу гэж хэлж байна гэхээр Есүс бол 100% бурхан, эрх мэдэлтэй бурхан. 3-аас түүний цог жахлангийн гээд түүний мөн чанарын бодит илрэл ба эрх мэдлийн хануугаар бүхнийг хүү байрдаг болоо. Тэр нүглийн ариусхлыг гүйцээгээд өндөрт байгч сүр жахлантын баруун гарт залрав. Тэр тэнгэрэлч нараас илүү эрхэн мэрийг өвлсөн шигээ тэднээс илүү эрхэн дээд нь болсон юм аа. 3 дахь ишлэлдээ нэг зүйл байна. Нүглийн ариусхлыг гүйцээгээд дуусгасан гэж ойлгож байна. Нүглийн ариусхлыг Ихэнд яригдсан ахлах тахилчийн ажлын тэ санаа гарч ирж байна. Гэнт хүн төрлөختнийг бүхэлд нь ариусгасан гэсэн санаа. Хүн төрлөختнийг бүхэлд нь ариусгасан. За энэ дээр бас нэг зүйл бол Тэнгэр элч нараас илүү гэсэн зүйл байна. Есүс бол Бурхан, Бурханы суурин дээрээ залгарсан. Есүс байсан, байгаа, байх суурин дээр л байгаа гэсэн үг. За, 2-р нэгдүгээр бүлгийн 2-р багц ишлэлээс 4-14-ийг бид
биднэр харчин. За энэ хэсэгтээ бол хуучин гэрээнээс тэр чигт нь иш татаж энэ 2-р энэ 14-өөс 4-өөс 14-р ишлэлийг бичсэн баг. Тэгэхээр түрүүн хэлсэн те энэ хүмүүс бол юудэ шашинтай хүмүүс байсан. Тэдний уншдаг библ нь хуучин гэрээ. Тэд нар бол маш сайн мэднэ. Гэрээ Бурхны үг сургаалыг болов байнга уншдаг хүмүүс. За тэгэхээр энэ еврей номыг бичгч мэн бол хуучин гэрээнээс нь өөрсдийнх нь уншдаг мэддэг тэр зүйлээс Есүс Христийг баталж хинбэ гэдгийг баталжээ. Тэр бол иш үзүүлэгч нар, Тэнгэр элч нараас онцгой нэгэн Бурхан гэдгийг баталж хэлж байгаа. 5-р эшлэл дээр Бурхан ямарч Тэнгэр элчэд чи бол миний хүн мөн гэж хэлээгүй гэсэн байна. За энэ бол миний хүү гэдгээр бол ууган хүү гэдэг санаа бос шинэ гэрэн дээр гарч ирдэг те. Ялангуяа Ром ном дээр бол ууган нь болгосон гэж. Яагаад бас энэ ууган нь гэж хэлээд байгаа юм бэ гэдэг маань. Есүс бол үхлээс амьдлуулагдсны анхдагч нь. Христэд итгэсэн хүн нэг бүр үхлээс амьдлуулагдан Бурхны өмнө зүвтгөгдөж цэвэр ариун болж очих өдөр. Тэрнээс Есүс бол тэр зүйлийн анхдагч нь. Маш том одоо бодит үзүүлсэн жишээ гэж хэлж болж байна. За үүгээрээ бас хүү гэдэг ойлголт гарч ирэх нэ. 6 дээр Тэнгэр элч элчүүд бол зөвхөн үйлчлэгчд юм аа гэж бичсэн байна. Есүс Христ бол удирддаг, захирддаг. Тэнгэр элчүүд бол их үйлчлэгчд, эрх мэдлийн доо байв. За 8-с 9 дээр Христийг Бурхан гэж тодорхой хэлсэн байна. 10-аас 14 дээр бол Христийн байр суурь болон Тэнгэр элчүүдийн байр суурийг бас тодорхой ялгаж хэлсэн. Яагаад энэ зүйл вэ гэхээр яг энийг уншижсан за Юдэ шашны суртал хүмүүс бол Тэнгэр элч гэдэг ойлголт бол бас чухал байсан. Тийм учраас Есүс Христ Месия гэдэг хин бэ гэдэг ялгаж өгөх гэж энэ зүйлийг хэлсэн. За тэгээд өөрсдийнх нь уншдаг хуучин гэрээнээс 6-7 газраас дуулал номноос жишээ авч ингэж тайлбарлаж байгаа. Библийг библиэр нь тайлбарлаж өөрсдөд нь ойлгуулж байна гэсэн үг. Бурхны юмыг Бурхны үгээр нь тайлбарлаж ойлгуулж байгаа гэж хэлэх гэж байна. Өмнө нь хэлсэн тэргүүн тахилч гэж хэлдэг шинэ гэрээний царын ганц номоо гэж хэлсэн. За тэндээч 3-р эшлэл дээр нүглийн ариусгалыг гүйцээсэн гэж бичсэн байгаа байхгүй. Нүглийн ариусгалыг гүйцээсэн. Энэ бол тахилчийн одоо хийдэг тахилчтай холбоотой ойлголт. Тэгэхээр номынхон үндсэн санаанаас бид нар энэ 1-р бүлгийг бас хамаатуулж ойлгох хэрэгтэй. Тахилч гэж хин юм бэ? Хуучин гэрээний үед бол Израильчуудтай Бурхан одоо харилцах Юдэ шашны ёслыг гаргаж хийдэг хүн. Тийм үү, тийм. Жил бүрийн одоо эвлэрүүлэлтийн өдөр гэж нөгөө ард түмнийхээ өмнөөс хийсэн гэм нүглийнхэн өмнөөс амтны цусаар гэмшлийн тахил өгдөг. За хуучин гэрээн дээр байгаа майхан шүмээс эхлүүлээд те Давидын одоо бэлдээд хүү Соломоноор барьсан Бурхны одоо тэр сүмийн дотор ариунаас ариун газар гэж байдаг гэж те Бурхны оршихуй тэнд байдаг. Тийшээ бол зөвхөн жилд ганцхан удаа ахлах тахилж орж одоо амтны цусаар ард түмнийхээ хийсэн гэм нүглийг эвлэрүүлэл болгож одоо Бурхны нэгсэн ба уур хилэнг зөөлүүлж өмнөөс нь өргөл тахил өргөдөг байсан. Төлөөсөө төлдөг байсан гэж. За энэ дээр бол ямар ч одоо согхгүй одоо хургны гэдэг ч юм те өөрсдийнхөө үр төлөөр ингэж өрөлдөв байсан. Энэ нэг зүйл жил болно гэж аахгүй. Тэгээд яарах юм бэ? Нөгөө гим нүгэлтэй ард хүмүүс гимд мөн шагартай хүн гим нүглөө үлдэн эргэжл дахиад нөгөө тахилж байна. Тэрний дараагийн жил дахиад байна. Нөгөө тахилч хөвшрөөд нас барна, дараачийн тахилч гарч ирээд энэнийг дахиад хэл. Хүмүүс ингээд гин нүглийн өрүүлжилээ л ба. Тэгэхээр энэ яг
Бурхан хүн хоёрын хоорондох эвлэрүүлэх яг зөв арга зам мөн үү гэдэг нэг ойлголт байна. Энэ зүйл хизээ болох юм гэх юм бол одоо хүн гим нүглөө үйлдэхэд болсон сагтал төр тахилж тахил өрхөө Бурханы уур хилэнг одоо өмнөөс нь төлөөс төлөхө болно гэж тээ. Энэ боломжгүй. Боломжгүй гэдэг нь өнөөдөр хүртэл бидний амьдрал дээр харагдчихаг. Иесус энэ дэлхий дээр мэндэлсэн цагт энэ төлөөсөө төлөхийн тулд Бурхан хүний биеэр тахил болохын тулд илгээгдсэн. Энэ Исая 53-ыг бид нар сайн уншсан. Энэ дээр нэг юм бий. Гэвч түүнийг нэцэлж зовхон эзний таалал байв. Амиа тэр ялан тахил болгоош үрээ тэрээр үзэн өдрүүдэд уртасхан эзний таалал гарт нь цэцгэх болно. Амиа тэр ялан тахил болгоош Бурханд нэг арга зам байгаа. Энэ бол төгс тахил. Нэг мөр хүн төрлөختний гин нүглийг цайруулах тахил хэрэгтэй. Бидний Есүс бидний өмнөөс төгс тахил болж ирсэн. Бүх хүн төрлөختнийг аврахад Есүсийн цус бүрэн дүүрэн хангалттай. Бурханы хүүгийн цус тэр үнцэнтэй, эрх мэдэлтэй, цэвэр ариун, ариунаас ариун тэр цус нэг удаа урсаад бүх хүн төрлөختөн гим нүглээс Бурханы өмнө зүвтгэж байгаа. Ариус гогдох бүрэн боломж нээгдэж байгаа гэсэн үг. Бурханы өмнө Есүс Христ итгсэн итгэлээрээ Бурханы өмнө дахин зогсохдоо тэр ариусгал төгс болно. Есүс ахлах тахилж ордог байсан, ганцаархнаа ордог байсан тэр Бурхантай харилцдаг байсан тэр ариунаас ариун үд хаалгыг нээж өгсөн гэж хэлж байна. Матай 27:51 дээр сүмийн хөшиг дээрээсээ доош хүртэл хоёр хэсэг болон цуурсан гэж бичсэн. Энэ бол ариунаас ариун газрыг хаалгалдаг байсан хөшиг тий. Дээрээсээ доош хүртэл цуурж байна. Энэ юуг илэрхийлж байгаа юм бэ гэхээр одоо бурхан хүн хоёрын дундх ямар нэгэн үш хонзон уур хилэн байхгүй боллоо. Надтай харилцахад нээлттэй боллоо гэсэн үг. Бидний хүртэх ёстой байсан гэм нүглийн шийтгэл цагаатсан. Бидний хүртэх ёстой байсан гэм нүглийн шийтгэл. Энэ бол үнэхээр аимшигтай. Мөнхөд үргэлжлэх гэм нүгэл. Шийтгэл. Мөнхийн шийтгэл мөнх амар солигцсон. Есүс бол Бурхны өмнө биднийг цагаатгах мөнхийн тахилч. Есүс бол мөнхөд оршин, мөнхөд Бурхны өмнө биднийг зөвтгөхөөр байна. За, Ром номоос би бүгдээрээ дахиад нэг ишлэл харъя. Ром 3:23-26 дугаар ишлэл. Бүгд нүгэл үйлцэн тул Бурхны алдар сууд хүрдэггүй авч Христ Есүсийн золилтоор дамжин Бурхны нэгүслээр үнгүй зөвтгөгдөжээ. Урд үлдгэцсэн нүглүүдийг Бурхан төвчж өнгөрүүлсэн учраас өөрийнхөө зөвийг илэрхийлэхийн тулд түүний цусанд итгэлээр дамжуулан Бурхан түүнийг эвлэрүүлэх гэж нийтэд харуулав. Энэ нь эдгүү цагт өөрийнхөө зөвийг илэрхийлэх мөн Есүст итгэгчийг зүтгэхийн тулд билээ гэсэн. Энд яригдсан зүйлийг бол Паул бичсэн. Ариус гаргасан гэдэгтээ яг ижилхэн зүйлийг бичсэн байна те. Гэхдээ энд нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Үгийн Паул зүтгэгдсэн гэдэг үгийг хэрэглэсэн байна те. Яагаад ариус гаргасан гэж хэлээгүй юм бол? Үүнийг ойлгоход бол нэлээдгүй мэдээлэл хэрэгтэй. Библийн нэлээд олон номуудыг уншиж бас бодох хэрэгтэй. Товчхондоо зүтгэл бол хууль ёсны дагуу зүтгэгдэж байгаа. Ариусгал гэж еврей номонд бичсэн энэ нэг ари өөр зүйл гарах юм шүү гэж ойлгодог. Зүтгэл ариусгал. За, Бурхны өмнө Есүс Христ итгсэн итгэлээр бид нар Бурхны өмнө зүвт боллоо. Ариусгад нь гэж бид нар тэгвэл ойлгож болох уу? Есүс Христэд итгээд итгсэн цагаас эхлүүлээд бид нар ариун боллоо гэж гэсэн ойлголт байгаа болов. Төгс ариусгадсан гэж тийм.
Энэ ариусгал гэдэг бол итгэгч хүний амьдралд тэр боломж өгд хаалхыг нээгээд Есүс Христ эзний өмнө дахин очих тэгж төгс ариусгал болох хүртлээ итгэгч хүний амьдралд явагддаг зүйл гэж ойлгож байна. Бид нар Есүс Христэд зүвтгэгдэж аврагдсан бидний амьдралд ариусгал байнга явагдаж байгаа хэрэгтэй. Бид нар өчигдөр байснаасаа өнөөдөр өөрчлөгдөж байгаа хэрэгтэй. Илүү ариун болох амьдралаар амьдрах хэрэгтэй гэсэн үг. Есүс Христ ямар ч гэмзэнгүй, нүгэлгүй цэвэр ариун байсан шиг бид өдөр бүр алхам алхмаар тэр зүйл рүү ойртох ёстой гэсэн санаа. Еврей ном дээр ариусгал ариусгагдсан гэж хэлж байгаа маань та нар бүрэн дүүрэн эзний өмнө ариун байдлаар очиход бэлэн боллоо гэдэг санаагаар хэлсэн болоо гэж харагдаад байгаа байхгүй. Бүрэн дүүрэн ариусгагдлаа гэсэн бол өнөөдөр бид нар юу ч шаардлагагүйгээр амьдрах ёстой болно. Тийм биз? Дээрх хоёр ишлэл бол ариусгаар зүвтгэгдсэн ариусгарцсан гэдгийг бас нэмж хэлэхэд бол аль аль нь энэ санааг бол агуулж байгаа. Тэгвэл бид нар яг хам шидвэсэн энэ ишлэл маань хаашаа чиглүүлж байна гэдгээр бол жоох ялгаатай гэдгийг би хэлэх гээд байна. Энэ ойлголт маань би сайн хэллээ. Зарим нэг ойлголтоос биднийг сэргэлдэг гэсэн тийм. Би нэгэнтээ аврагдсан юм чинь өөрчлөгдөх шаардлагагүй. Би хэрвээ би ариусгагдаад ариун болчихж байгаа юм бол би байдгаараа л бай. Хийх ёстой зүйл Бурхан надаа ямар байгаасаа гэж хүсдэг зүйл рүү би тэмүүлэхэ болио гэж хүн хоошоос уг магадaltaй. Тийм болохоор цаг ямагт чи хичээ улам илүү Христтэй ойр бол гэдэг шинэ гэрэний тушаал. Энэ бол зөвлөмж биш, тушаал явагдав. Маш олон ном дээр энийг хүн бүрт тушаалсан байдлаар хэлдэг байгаа шүү. Филиппийн номын 3:12-14 дээр Паул би хэдийнэ олж авахтаа эсвэл хэдийнэ төгс болчихсондоо бос харин Христ Есүс юуны төлөө баригдсан түүнийг л барьж авахын тулд мөрддөгөө. Ахтунара би өөрөө барьж авсан гэж бодоогүй. Харин хийдэг ганц юмаа ардхаа мартаж урдах өөдөө тэмүүлж Христ Есүс дотор Бурхны дээс чигсэн дуудлагын шагналын төлөө барай өөд урагшилтгаа гэсэн бай. Паул өөрөө ингэж бичсэн. Паулын итгэлийн талаар, Паулын Бурхантай харилцдаг харилцааны талаар бол одоо бид нэр юу хэлэхэд. Тэгвэл Паул хүртэл өөрөө би өдөр бүр барайлаа урагшилдаг, би өдөр бүр өөрчлөгдөхийг хүсэн тэмүүлдэг гэж бичсэн байгаа нь өөрөө энэ зүвтгэл бас ариун амьдралаар амьдрах Христ итгэлийн энэ талаар бол маш тодорхой хэлсэн. Жилийн өмнө бидний дунд маш олон хүмүүс юм ба 10 жилийн өмнө цуглааны хаалгаар бурханд итгээд ирсэн 10 жилийн өмнөх амьдралаа одооны амьдралтай харьцуулахад бол эрсдэлс ялгаатай. Хүн бүрийн амьдралд бол үнэхээр өрчмөстэй, өөрчлөлттэй итгэлийн амьдралаар амьдарсан амьдрал бол эргээ харахад за заримхан хувьд бол богнохон өөрчлөлт богнохон гарсан байж болно. Заримхан хувьд бол утаан өөрчлөгдөж болно. Ямар ч байсан хүний амьдрал бол тэгэж ариусч өөрчлөгдөж шинжлэгдсэн байдаг. Харин яг 10 жилийн өмнө ямар байсан яг тэргээр байгаа болов уу? За үнэхээр энэ бол нэлээд том асуудал орно. Ром номын 6 дугаар бүлэг дээр энэ талаар маш тодорхой бичсэн байгаа. Залбиралтайгаар, анхааралтайгаар тэр бүлгийг уншаарай. Тэгээд өөрөө өөртөө дүнэлтэж өөрчлөлөөрөө зүйлмөр. Тэгээд ийм мэдээж энэ ийм хүн бол бидний дунд бас маш хоор байна. Энэ бүлгийг ерөнхийдөө дүгнээд хэлэхэд бид барьараа урагшлах хэрэгтэй. За утаан байж болно, хүнд хэцүү байж болно. Гэхдээ бид өөрчлөгдөх хэрэгтэй, урагшлах хэрэгтэй. Итгэл үнэмшлээ шашинчаас сэргийлээрэй. Хийдэг зүйлээ хийгээл миний итгэлийн амьдрал болчлоо. Би цуглаанд ирдэг ойлгосон ойлгоогүй хэдийн ишлэл сүхэж хардаг зүрх сэтгэл маань хатуу бурхны үг Христийн нөхөрлөлтөнд хайрга ийм байдлаар бидний амьдрал итгэл үнэмшил
байнгын асч урагсч явах биш шашинч хэм маяг руу орох үе гэдгээс сэргийлж байгаа. Тийм ч учраас Бурхан биднийг зүвтгөөд ариун төгс болгож орхиогүй. Энэ зүйл рүү та нар үргэлж тэмүүлэлтэд амьдр гэдгийг биднэрт өөрсдөө хамааралтайгаар үлдээсэн юм гэж ойлгож байна. Тэгэхээр ариусгал гэдэг бол ганц Бурханаас хамааралтай зүйл биш ээ. Биднес бас маш их хамааралтай зүйлээ гэж байна. Ариун сүнс бол ариун байдлын үндэс. Бүгд тэр бидний дотор ариун байдлыг бий болгодог. Тэгэхээр ариун сүнсэнд бид нэр өөрсдөө нээж үү. Бид нар ариун сүнсний ашиг газар, бид нар ариун сүнсний сүм юм бол бид нар ажиллаа хийх орон зай, ажиллаа хийх тэр боломжийг нь бид нар нээж өгөх хэрэгтэй гэж ойлгож байна. Иврэ яг энэ номны 13 дугаар бүлэг дээр өөрийнх нь хүслийг гүйцэтгэх альва сайн хэрэгт та нарыг бэлэн болгож өөрийнхөө мэлмийн тааламжтай зүйлийг бидний дотор бүтээлэхээр Есүс Христээр дамжуулан ажиллаж байна. Есүс Христтэй талтар нь юу байх болтугай амийн гэсэн. Үргэлж ариун сүнс бидний дотор байнга ажиллаа хийж байгаа. Энэ зүйлийг ухамсарлаад ойлгоод бид нар ажиллаа хийх боломжийг нь бид нар нээж өг. Дуулууртай бай, зүрх сэтгэлээрээ Бурхныг ирэн хайх хэрэгтэй гэсэн юм. Библийн онц сургаал гэд одоо Христэд итгэлийн итгэжтэн би үнэхээр бас судалдаг. Тэр Библийг тайсан тайлал олон зуун жилээр Библийн бас онол яг энэ бол Бурхны хэлж байгаа зүйлээ гэж тайлбар болвол энэ зүртгэл ариусгалын талаар ингэж ялгаж хэлж байгаа шүү. Энийг бол хэн нэгэн уншаад ийм зүйл байд гэж одоо нэг хүний санаа биш ээ гэдэг биэлэх гээд байгаа. Энэ бол Бурхны гарцаагүй бидэнд хэлсэн. Тийм болохоор үнэхээр та нар өөрсдөө Бурхны өмнө зүртгэж зогсоод байж байгаа бол ариун амьдралаар амьдрах тэр ариусгал өөрчлөлтийг бидэд мэдрэх хэрэгтэй. Энэ бол шинэ гэрэний бидэнд хэлж байгаа тушаал таам шүү. За тэгээд бүгдээрээ залбираад өнөөдрийнх нь уудлыг босгоё. Итээ Есүс танд маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр хүний бүрийн дотор та ариун сүнсийг дүүрэн байлгаж, ажиллуулж, бидний амьдралаар дамжуулж, бусад хүн таныг олж хараасай. Олон хүн Христ рүү эргээсэй. Бидний амьдралын өөрчлөлтөөр дамжуулж, эзэн Есүс та гэрэлтэж, та алдаршаасаа гэж танаас сонгоё. Эзэн Есүс бидний амьдралыг та гараас минь хөтөлж, энэ амьдралд та бидний удирдаараа хамгийн зөв, хамгийн таны үнэхэрийн хүссэн тэр амьдралаар амьдрах. Жинхэнэ Христ итгэгч амьдралаар амьдрахад та бидэнд хүчийг өгөрөө, мэрэгөө ухааныг өгөрөө гэж танаас сонгоё. Тэгээ бүх зүйлээ Есүс таны удирдаарханд, таны аав нар дээр залбирanгуйч байна гэсэн. Амен. Амен.